санаа Токиод голын улсын хойд хөдөлмөр актемаас мэдчилж байна. За өнөөдөр юм бичлэгээрээ нэгэн ажлыг танилцуулах гэж байна. Энэ ажил маань Нагоя болон Токиод байрлалтай ажил бөгөөд гадаад дээд визний үйлчлэгийн үйл тусламж үзүүлдэг ийм офис ажил байгаа. Нэгээс хоёр хүний сонгон шалгуулалтаар авч байгаа ажлын цагийн хувьд өглөө 9-оос оройн 18 цагийн хооронд ажиллах, цалингийн хувьд 20 мянгаас дээд мөн бонустай ийм ажил байгаа. За хилний төвшингийн хувьд Япон хилний хувьд бизнес төвшин байх юм бол хангалттай гэсэн байна. Ха бусад хилний хувьд англи, хятад, Вьетнам эдгээр хилний аль нэгийг та ярьж чаддаг бах юм бол илүү давуу талтай болно гэсэн байна. За ажлын ярилцлагын хувьд 1 сарын 11 буюу дараа 7 өдрийн мигмар гарагт байгаа. Тэгэхээр мигмар гарагийн 13 цагийн өдөрлөгтөө та бүдгийг уурж байна. Та өдөрлөгт сууснаар төчөөд компани мэдээллийг авахаас гадна өдөртөө 4-8 компани ярилцлагатай байдаг. Энэ 4-8 компаниас нэгийг сонгоод тухайн өдөртөө ярилцлага өгөөд ярилцлагын 2 цагийн дараа хариу мань гардаг байгаа. Тэгэхээр та нэг өдөртөө ярилцлагынхаа хариуг сонсох юм боломжтой шүү. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг 3662 86 8058 гэсэн манай офисын дугаараас авлаарай. Бичлэгийн минь үнсэнд баярлалаа. Амжилт хүсье.